Сайхан амарчны үзэгчдээ асуух эрх нэвтрүүлгийн шинэ дугаар та бүхэнд хүрч байна. За манай энэ удаагийн дугаарын зочин бас онцлог зочин байгаа. Монгол Улсын Эрдмийн Сургуулийн захирал шинжилгээ ухааны доктор профессор Ч.Зэгиймаа ориг дээрсэн байна. Урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн танд баярлалаа. Баярлалаа. За тэгэхээр сүүлийн ер нь бол ихэвчлэн улсын их хурлын гишүүд сайд дарга нар л голцоо энэ тентгийн телевизэд очиж ярьцлага өгдөг л дөө. Гэхдээ судлаачид тэр болгон одоо сүүлийн үед ярих нь цөөн байна уу да гэж бодогдоод идэв. Тэгэхээр өнөөдөр би бас таныг манай ярилцлаганд хүрэлцээрсэнд маш баяртай байна. Тэгэхээр судлаач хүний хувьд бас танаас сонсох үг надад бас олон байна. Сүүлийн үед бидний ярьдаг ганц сэдв эдийн засаг хүндрэлээ хямарлаа ер нь цаашаа яах вэ гэдэг энэ зүйлийг яриаддаг боллоо л да. Тэгэхээр одоо бидний энэ хямралаас яаж гарах ёстой юм гэдгээч баг мэдхээ болоод байгаа мó гэмээр шантрах үед бас их олон гарч ирнэ л да. Тэгэхээр таны хувьд судлаач хүний хувьд төр засгийн бодлого хэр одоо шинжилгээ ухааны үндэслэлтэй гарч явах юм энэ тал дээр хэр одоо байгаа болсон бодлогод гарч явах юм судлаач хүний хувьд та ямар дүгнэлт вэ? Судлаачдын доо хоолой бага байна гэдэг бол үнэн. Гэхдээ ерөөсөө танаа телевизд одоо намайг урьж оролцуулж байгаа баярлж байгаа юм. Ягаад гэвэл хүнийг өөрийг хайгаад иймэрхүү чухал сэдв байна гэж өрөөд орж ирж ивэл тэнд бол үнэн үг гарах байх гэж бодож байгаа. Тиймгүй одоо би орё би яриа гэсэн эрх бол мэдээж хэрэг боломж нь бол улс төрчид байж байгаа учраас энд их улс төр явж байгаа байж магадгүй. Гэтэ ер нь бол Монголч нь одоо 3 сая хүнтэй улс орн. Хамгийн сүүлийг одоо мэдээний соёлын эхлэхэд хурш орсон юм байна те. Тэр ерөнхийлөгч Путин бол Орсын одоо албаны хурлд үг хэлж байна. Энээс одоо эхлэмээр санагдаад байгаа. Энэ бол ерөөсөө 147 сая хүнтэй улс орн бол хамгийн түрүү бид нэг л хүн шүү. Орсон гэдэг энэ тий сайхан их орныхоо төлөө бид нэр ерөөсөө нэгдъя. Бид бол бүгдээрээ нэг одоо хүн шиг нэг одоо ард түмэн зөвхөн их орныхоо Орос гэсэн их орныхоо хувь заяанд л нэгдъя. Тэгж байж л биднийг амжилт хүрнэ гэж байна. Энд бол өнөөдөр Монголд юу болж ирэх вэ? Нэгдүгürt бол ерөөсөө Монгол гэдэг улс орн ямар бодлогын дор нэгдэж яах гэж байгаа юм гэдэг энэ дэр одоо ярих цаг болсон. За тэгээ өнөөдөр энэ асуудал дээр яах аргагүй улс төрийн намууд чинь одоо сонгуульд ялаад тэрийгээр улс орны хөгжүүлэх хөтөлбөр бас оруулж ирж штэ. Инхээр одоо юу харагдаад байна вэ гэхээр одоо энэ засаг солигдлоо би бол шинж тухааны хүн учраас улс төрч биш. Гэхдээ бол бидний хийж байгаа юу бол яах аргагүй улс төр их орнтой холбоотой. Энэ утгаараа ерөөсөө ялахгүйгээ бодоод байж ирсэн юм ямар учиртай юм. Нэг юм ярих чинь тэр чинь угаасаа шинж тухааны үндэстэй бодлого байна. Тэр бодлогынхаа ерөөсөө аваад хэрэгжүүлэхээр шууд орох хэрэгтэй шүү дээ. 3-4 сар болчихлоо вагонхон хугацаа 100 хоног гэдэг юм. Ер нь хөгжилт бол 1 хоног гэсэн маш үнэтэйцтэй. Үр дүн гарч явах хэвээр. Тэр учраас бид энэ дуудаа. За тэгээ дээрэс нь нөгөө одоо өөрөө сайн хэллээ шүү дээ. Одоо яах гээд байгаа юм хямрал ярихаас өөр юм байхгүй юм шиг гэж. Энэ одоо улс орныг бол өнөөдрийн байдалд ерөөсөө дүгнэлтчихсэн байх ёстой байхгүй урд нь. Дүгнэлтсэн. Одоо бид нэр бол энэ засаг төрийг авахд бол яг ийм төвшөнд байж байгаа нөгөө ийм онш тавьдаг шиг эндээс нь ингэж яваад явна. Ингэж явнаа гэ төр өөрөх ажлыг хийхгүй одоо гарчаа нэг баахан зовсон шаналсан хямрал яриад эсвэл нэг баахан одоо гамшиг яриад байна шүү дээ. Тэгээ ингээд улс орн чинь утаатайгаа адилхан хямарч чаад арт түмэн чи стресст орчхоод байна. Энд бол одоо нэгдүгээр улс төрийн намуудын хариуцлага маш өндөр байх хэвээр. Хоёрдугаар бол ерөөсөө эв нэгдлийг одоо бид нэр гаргаж ирэх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр бид ингээ хүн төгсөд орччихъя. Одоо бүгдээрээ одоо нэгээ барьж хөөцөлтөд байх шаардлага алга. Монголчуудаа бид нэр энэ хямралыг ийм замаар одоо богино хугацаанд гаргана. Энэ хооронд хамаагүй хүнд байх юм бол лагаан часаа ич гэдэг юм уу тийм ээ. Хямралтай хий. Маш их одоо том дагхаасан төрийг бид нэр авч явж байгаа. Маш их үр зарлахгүй явагдаж байгаа. Энэ бүгдээ хямны гэдэг нэг зоригтой хүн гарчраад бид нэг одоо нэг чиг рүү чиглүүлж явах хэрэгтэй шүү дээ. Тэхгүй байгаад учраас ингээд төрийн үүрэг бол бүх ард түмэнд очиод байгаа юм. За тэгээ энийг зөвхөн нэг ганц салбарыг татаад улс орн гэдэг чинь ингээд бүр нэгдсэн систем байхгүй юу? Одоо ерөөсөө зөвхөн эдийн засаг ярьж болохгүй. Энэ чинь эдийн засаг яригдах цаан чинь нийгэм яригдах хэвээр ер нь бүх одоо салбарч ингээ хоорондоо уялдаа холбоотой системтэй зүйлийн ганцхан нэг тасгийн тасч яваад тэгээ тэрэн дотроос нэг өөр ширгээ мөнгөгүйгээр мөнгө хайна гэдэг улаараад байна. Энэ бол их байж болохгүй их муухай зохимжиг асуудал. Төрийн бодлого гарчиж явах хэвээр. Тэр бол цомхон шинжлэх ухааны үндэстэй. Монгол өөрөө одоо ямар орон юм? Энэ даяаршлын үед бид хаана барилж гинөө? Бидний өөрийнх нь одоо гаднаас тийм ялгарх онцлог шинж юу байна вэ? Тэгэл одоо ингээл төрийнхөө бодлого цомхон хийгээл шууд гардлаа зоригтой хэрэгжүүллээ. Ингээ асуудал явах хэвээр байтал чинь одоо энэ чийдээ юу болоод байна вэ гэдэг маш үнд байна.
Олон улс төрийн намын мөрийн хөтөлбөр чинь бас шинжлэх ухааны үндэстэй тодорхой судалгаан дээр суурилж хийгдсэн байх ёстой шүү дээ. Тэгтэл мөрийн хөтөлбөрөөр гарч ирээд төдийлөн яг хөтөлбөр тусгагдсан зүйлээ шууд хэрэгжүүлээ явж чадахгүй байна гэдэг нь өөрөө ард түмэнд таалагдах гэж мөрийн хөтөлбөр хийсэн юм уу? Аль эсвэл Монголд хэрэгтэй болохоор тэр мөрийн хөтөлбөр тийм зүйлийг тусгасан юм уу гэдэг эргэлзээг бий болгож байгаа байхгүй. Та энэ дэр юу хэлэх вэ? Ер нь мэдлэгийн зуунд амьдарч байгаа бид нар. Ер нь тухайн хөгжил бол зарим үед олон хүнтэй газар хөгждөг байсан. Дараа нь бол техник хүчтэй хөгждөг байсан. Одоо бол мэдлэгтэй хөгжиж байгаа байхгүй юу? Тийм учраас бидний одоо энэ тархин дотор байж байгаа мэдлэг бүх юмыг шийднэ. Энд мэдлэг үндэслэж, мэдлэг ер нь олон жилийн турш хөрөмтлөгдсөн мэдлэгийг шинжлэх ухаан гэдэг байгаа шүү дээ. Бид шинжлэх ухаан гэхээр нэг харьд байгаа юм шиг ойлгоод байгаа. Тийм учраас тэр үнэн одоо олон жилийн туршлагын мэдлэг дээр үндэслэж төрийн бодол гаргах хэрэгтэй байхгүй юу? Тэгхийн бол ерөөсөө тэнд маргалдаа, заргалдаа ард түмэнд таалагдахгүй юм байхгүй. Ерөөсөө улс орныг одоо ийм байдлаас хөгжүүлье. Энийний дараа бид ийм сайхан болох юм шүү гэсэн ерөөсөө хөтлөрүүд нь шинжлэх ухааны үндэслэлтэй гарч чадахгүй байна. За тэгээ шинжлэх ухааны үндэслэлтэй гарч чадахгүй гэхээр Монгол улс бол шинжлэх ухааныгаа одоо хөгжүүлэх бодлого нь таруу байна л гэж үзэгдэж байгаа байхгүй. Шинжлэх ухаан цаашаа явахдаа олон салбарын дээр их сургуулиуд үүсгэх ёстой, судалгаа суурилсан сургуулиуд гаргах ёстой. Энэ шинжлэх ухааны одоо бага потенциалтай Монгол бол ялангуяа орчин үеийн судалгаа бол ер нь хангалтгүй л гэж үздэг нь штэ. Тийм учраас төр улс бол ихтэй одоо шинжлэх ухааны мэдлэг рүүгээ нэлээ хүч хаяж тэр одоо баазаа ашиглаж байж төрийн бодлого боловсруулах ёстой байхгүй юу. Тийм учраас өнөөдөр бол энэ төрийн бодлого нь болохгүй Монгол улс нь хүчгүй байна гэдэг чинь мэдлэг сул дараа байгаагийн шинж. Тэгээд их орно гэсэн зоригтой шийдэмгийн ийм одоо удирдахч байхгүй байна л гэж би хараад байна. Олон сүүлийн үед одоо мэдлэг суурилсан эдийн засаг гэл маш их ярьдаг боллоо шүү дээ. Инновац гэл ярьдаг боллоо, энийг дэмжиж гэл ярьдаг боллоо. Гэхдээ ингэж ярьснаас хойш нь ахиц дэвшил гарсан зүйл харагдаж байна уу тань? Ер нь бид ингэж нэг суур юм зөв тавих хэрэгтэй байдаг. Энд инновац гэл айхтар том гадны өмнө ирснээр айхтар хөгжилд болохгүй шүү дээ. Монгол орн бол одоо өнөөдөр аль чиглэлээр төлөхөөрч хүчхий. Уул урхаан юм уу, хөдөөж хон юм уу? Юу юм? Ямар нэг юм тэргүүлэх ёстой шүү дээ бидийг ширэх юм. Тэгвэл одоо энэ чинь аль салбараа тэргүүлэх үү гэдгээ тавиа. Тэгээд тэр чиглэлийнхаа дагуу бүх зохион байгуулалт явж явах ёстой. Миний бодлоор бол одоо ер нь маш хурдхан шиг мөнгө олно гэдэл уул уурхаараа орцсон. Эсвэл одоо нэг хідэн байж байгаа өмчүүдэд зарна хөвчлөнгийнхаас өөр малгав шүү дээ. Улс орн ингэж мөнгө хийхгүй шүү дээ. Мэдлэгийн хүчээр хийх хэрэгтэй. Гадны хөрөнгө оруулалтыг яаж татжруулж ирэх юм. Тэгээ мөнгө л яриад ингэж болохгүй энэ ярих юм гэж яаж болохгүй. Ард түмэн тэр мөнгө олох үүрэг нь өнөөдөр унагдаг байгаа. Тэр тий энэ бодлохоор шийдэх ёстой. Гэтэ хэдэн байшин зараад тэгээ одоо зөвхөн дотор байгаа нэг хэдийн имийг л яаж мөнгө тэрнийг авчихвал гэж хараад байгаа юм тий энийг одоо нэг бирж байна энийг бол одоо зараадах ингээл бол манай Улаанбаатар хот мөнгөтэй болох юм байна. Тэр бол хамгийн арчааг гаргал гэж бодож байгаа шүү дээ. Тэр мөн менежер гэл өмчийг аваад байдаг. Тэр бол хариуцлах хяналт сайн байх юм бол хамгийн хүчтэй л одоо менежер байх хэрэгтэй гэж боддог би бол жишээлбэл. Та бүдэрийн хянах боломж байгаа шүү дээ. Хувийн болохоор хувийн өмч та битэй хамт гээд оруулдаг. Тэрнээс бодоход одоо ингээл тэгэл төр мөн өмч учраас гал нэг юмыг аваад л хувьчлаад л одоо энэ ус юм үлдэх нүггүй юу. Тэгж энэ төрийн хүчгүй болгож байгаа байхгүй юу. Төр бол маш хүчтэй. Үнэхээр одоо тийм юм болгонд оролцохгүй. Өөрийнхөө гүйцэтгэдэг улс орныг яаж хөгжүүлэх юм? Гадны одоо аюулаас яаж хамгаалах юм? Энэ улс орн чинь хэдэн жил ямар байдлаар оршин тогтнох юм? Монголын 3 сая хүн яаж хөгжиж, яаж баян орн болох юм? Энэ асуудлыг л одоо маш зэгцтэй ярих нөхөөс юм болгонд ороод авах шаардлага байхгүй. Ийм учраас том цар хүрээтэй системтэй ярихгүй, жоохон өөрт нь таалагдсан ч юм уу, эсвэл олон хүн ярьдаг ч юм асуудлыг шүүрч аваа явдал бол ийм одоо төртэй байж болохгүй л гэж үзэж байгаа юм. Тэгэхээр эдийн засгаа хөгжүүлэн хүчрхэг улс болно гэхээр л олон тулгууртай эдийн засгтай байх хэрэгтэй, эдийн засгаа солонгоцлох ёстой гэж ярьдаг шүү дээ. Гэтэл таны сая хэлдэг уул уурхай ч юм уу тодорхой хувьчлал ч юм уу цөөн тооны нэг өнөөдөр мөнгө олоод маргааш яах вэ гэдэг асуудлууд гарч ирээд байна. Тэгэхээр бидний нөгөө нэг мөрөөдөл баг болсон одоо үйлдвэрлэгч Монгол улс гэдгийг яаж хөгжүүлэх ёстой юм? Ер нь болохоор би бол өөрийнхөө мэдих салбартаа бол гайгүй ярина тэр тийм ээ. Эхний асуудал дээш их сургуулийн асуудал гэдэг. Ер нь энэ сайн Путин ярьсан байна тийм ээ. Эхлээд бол би одоо үйлдвэрээ хөгжүүлээ гээгүй байна. Хамгийн эхлээд эрүүл мэндтэй эрүүл хүнээ бий болгоё гэсэн байгаа байхгүй юу? Тийм учраас ангаах эрүүл мэндэ яаж үүдэн татах? Үйлдвэрлэлээс өмнө тийм. Өмнө тийм. Ерөөсөө эрүүл мэндийг татъя. Дараа нь одоо оюуны боловсролыг олгоё. Чадaltaа улс орныхоо ирээдүйд аваад явах авиаста хүүхдүүдэд одоо дэмжиж.
Дээрээс нь шинжлэх ухааны парк хөгжүүлье. Тэгээ сүүлд бол улс орны хөгжих асуудлууд бол цааш явж штэ эдийн засгийн асуудлууд бол манайх эхлээд хүнээ тавих хэрэгтэй юм. Ялангуяа 3 сая хүнтэй хүн бол хамгийн түрүүнд 3 сая хүн хэдэн жил оршин тогтох гэдэг чухал асуудал. Иймчээс эрүүл байх хэрэгтэй. Эрүүл агаараар амьсгалах хэрэгтэй. Эрүүл тарих толгойтой эрүүл мэдлэгтэй байх хэрэгтэй байхгүй. Энд ингээ анхаарал тавьчих. Манайхан зөвхөн шууд ерөөсөө нэг том юм яриад л уул уурхаа гэдэл эсвэл одоо баг сансар оторгоо нисчих гэдэл нэг том үг хэлгээд тэрмэр хөөцөлдөд байгаа. Тийм биш. Одоо тэгээд Монголд бол жижигхэн улс орн гэж үзэн шүү дээ. Арьцсан 3 сая гэдэг чинь. Тэгээд 70 гаруй хувь нь бол 35 насны хүүхдүүд байж байгаа тохиолдолд энэ жижиг дунд үйлдвэрлэл гэдэг юм онцгой авах хэрэгтэй байхгүй юу? Бид нар одоо онгоц хийгээд хэрэг би чадахгүй. Маш том одоо нано технологи оруулж ирээд лайхтар хийх шаардлагагүй байхгүй юу? Тэр төвшөнд бол өргөчгүй юм жоохон потенциалтай болсон. Тэгвэл бид нэр жижиг дунд үйлдвэрлэлээ хөгжүүлж Монгол хүн болгоно өөрөө хөдөлмөрлөдөг. Тэр орчныг бүрдүүлээд өгөх хэрэгтэй тийм учраас энэ чиглэлээр манай докторийн ажил Эрдэмтэд төрж гарч ирж байгаа. Энд бол би бас баярлж байгаа. Одоо бол тэр бол энэ бэлтгэдэг ирж байгаа Эрдэмтдийн хүчийг ашиглах хэрэгтэй. Ерөөсөө бид тэр наам үзээс уртал хангалттай одоо хуваагдчих байна. Энэ бол хамгийн утгагүй суурлийн зам. Бид бол ерөөсөө энийг хэн сайн хийж чадах вэ гэж Эрдэмтэд судлаачтай бэлдээ. Тэднийг бол авч ашиглаж хийж явах юм бол энэ сорд гарна. Тийм учраас солонгорох гэдэг асуудал дээр бол боддгийн штэ манайх чинь бараг хөдөө аж ахуй гэдэг юм чинь төрөлхийн баг мэргэжил болоо гараад ирдэг. Аав ээж нөгөө малыг багаас нь хөвгчтэй сургачтай. Тэгээд зөвхөн махаар хөгжиж болно, баян орон болж болно, зөвхөн сүүгээр болно. Зөвхөн аялал жуулчлалаар хөгжиж болно. Бидэнд бол маш их материал байна. Маш их сайхан баян орон байна. Зөвхөн бидэнд менежмент хэрэгтэй байхгүй юу? Төрийн менежмент хийх хэрэгтэй, бодлого хэрэгтэй. Тийм учраас энэ бодлого дээр ажиллахгүй болохгүй. Тийм учраас энийг бол бүх талаараа бид нэр одоо дуурах цаг болсон байна гэж бодож штэ. Судлаач судалгааны хатлаа. Уг нь бол судалгаа хийгээд явчих завгүй юусэн байгаа. Гэтэл ердөө нэг одоо 3хан нарсны дотор төөрчлөө гэдэг шиг болоод байгаа гадуур. Ядраагаад байна бид нэр юм хийлэхгүй. Тийм учраас та нар ч гэсэн дөрөвдөх засаглалын усад энэ дээр маш шинэтэй анхаарлыг бас жоохон өөрөнд татаж өдөр тутмын хэрүүл ус төрчдийн одоо хоорондын болсон болоогүй ярианаас илүү бид яаж гарах вэ? Одоо нэгэн төр ийм ус төрийн нам ийм одоо өрөвдөлтөө байгаа тохиолдолд бид өөрсдөө гэж хүч төрж одоо нийгмийгээ жоохон зэвэршүүлэх, ариужуулах ажилд орох ёстой юм гэж бодогдоод байна шүү дээ. За тэгэхээр хүнээ эхлээд бид нар боловсруулах хэрэгтэй тийм тэгжиж одоо мэдлэгтэй сайн мэрэгчлэнүүд бий болчихгоно л нөх хөдөө аж ахуйн үйлдвэрлэгээ эднэрийг бол аваа явчихна. Тэгэхээр тэр боловсролыг яаж системтэйгээр зөв олох вэ? Одоогийн энэ явж байгаа боловсролын систем зөв. Боловсролын системийн асуудлыг бол ер нь харьцангуй бид муу боловсролын системтэй байгаагүй юм. Одоо бас ер нь ямар ч нэгэн улс орн бол иргэсэн түүхрүүгээ манайх шиг ингэж шүүмжилттэй муулж хардах газар байдгүй юм. Ерөөсөө түүх гэдэг бол бидний одоо зовсон, шаналсан бүх замл гэл ингэ ярьж байгаа шүү дээ. Тэрийг хүндлэгтэйгээр хандах ёстой. Тийм учраас бид ямар ч нэгэн байгуулсан ч гэсэн одоо социализм гэдэг чинь боловсрол системийн сайн систем байсан байхгүй юу? Урд байгаа юм өгөөсгээд хайчгаа дахиад нэг шинэ юм хийх гэж байгаа юм шиг. Ямар ч нэг одоо боловсролгүй байсан жижиг Мали ч юм уу нэг их улстай адилхан юм шиг гадна ойлгодоо тэдний манайх нэг иймэрхүү систем байдгийг танахаар бол яасан бэ гэснээр гадны бодлого шиг юм хийгээд байгаа байхгүй юу? Ерөөсөө улс төр орохгүй салбар бол шинжлэх ухааны боловсрол байгаа юм штэ. Тэр Монголын ирээдүй бол ерөөсөө боловсрол. Бүр манай одоо хүүхдүүд. Тэгээ энэ рүүгээ эхлээд маш хандах хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр одоо ингээд ирсэн маш их юм туршиж байна. Дунд сургуульд нэг Японы систем туршина гэж үзээл, дээд боловсрол Америкийн Харвардын систем л одоо Стэнфорд гэж яриад нэг үндэсний стандарт гэдэг чинь ерөөсөө Монгол хүүхдийг одоо төрхөөс нь эхлээд тэр дээшээ их сургууль төгсгөө явах хүртэл боловсрол цогц байх хэрэгтэй. Тасралтгүй байх хэрэгтэй. Үндэсний онцлог тусарсан байх хэрэгтэй гэдэг их ярих юм да. Тэгээд хэрийг хөөрчлөөд л одоо янз бүрийн Кембрижийн өвлөрийг туршлаа л гэж нэг хэсэг юм дээр туршиж болно. Тэр туршилтыг бол Монгол орнд даяар цацаад байх шаардлагагүй. Монголд бол үндэсний одоо өөрийн тогтолцооны асуудал яригдах хэрэгтэй. Тэг. Үндэсний тогтолцоо гэдэг нь танихаар ямар байх хэрэгтэй вэ? Ер нь бол одоо хүүхдийн чинь одоо бусад улс орнуудын тийм нэг олсон судалгаачдыг энэ чиглэлийн судлаачд бол илүү сайн ярьж хэлэх хэрэгтэй байх тийм. Яг би зүгээр боловсролын одоо эрдэмтэн бэлтгэх салбарт их ажиллаж байна да би бол тийм нэг судалгааны их сургууль үүсгэх гэж үзэж байгаа. Тэгээ энийг үүсгэх мэдээж хэрэг доор байж байгаа тийм ерөнхий боловсролын болон бакалаврын түвшин сургалтын чанараас маш их шалтгаалдаг. Тэгээ энд болоод ороод ирэхэд бол одоо нэг чанар эднээс жил чанардаж байна гэж хэлж чадахгүй л байна.
Ялангуяа миний өөрийн салбар болох хэлний асуудал дээр. Тэ гадаад хэл монгол хэлний бидний одоо үеийн шиг тийм монгол хэлний мэдлэг чадвартай, тийм сайхан уран сайхнаар ярьдаг, тийм төвшний хүмүүс ирэхгүй байна. Энэ бол жоохон харамсалтай бөгөөд одоо жоохон цэгцлэх цаг болсон гэж бодоод байна шүү. Тэгэхээр монгол хэлний сургалт бас хаягдсан байна гэсэн үг үү? Монгол хэлний сургалт гэж юм бол боловсрлоосоо илүү төрийс явуулах хэлний бодлогын судалгаа хийдэг хүн. За энэ дээр бол шинжлэх ухааны доктор ажиллаараа прагматик, нийгмийн инженерлэг шинэ салбар оруулж ирсэн л дээ Монголын шинжлэх ухаанд. Тэгэхээр энэ салбар бол угаасаа тийм асуудлыг ярьдгийн, мэрэгжлийнхэн одоо тэр салбарынхан ойлголт юм. Анх орж иж байх чинь хүмүүс одоо муу яртай юм яриад байна, хэл өгөх гэж байна, мөх гэж байна, хачим ярьж байна гэж хайхтар хүлээж авсан. Та ийдэг байна, ийдэг соёлтой байхын тулд гэдэг их сони моруулаад ирлээ хэлнэ гэж. Тэгэхээр өнөөдөр чинь нөгөө Давид нэг чинь ер нь хүнийг хэн хоорондоо холбож юу одоо бид нэр гацшиг илэрхийлж идэглэр хийл гэж маш их нарийн шинжлэх ухаан юм аа. Зүгээр хэлдэг штэ бид нар математик бол шинжлэх ухааны хаана л гэж байдаг. Хаана байдаг юм бол хатан байх ёстой. Хатан хаана байдаг юм бол гэхээр хин шилдэггүй. Тэгэхээр хамгийн анх удаа өсөж байгаа шинжлэх ухааны нэг бол яа харахгүй бидний яриа хэл харилцаа байхгүй юу. Тийм учраас энэ хэл гэдэг юм байхгүй болчих юм бол бид хоорондоо одоо өөр хэлээр харилцаад эхлүүл биднийг монгол гэж таних уугүй юу гэдэгт асуудал юм байгаа. Тийм учраас үндэсний аюулгүй байдал, үндэсний тусгаар тогтнол монгол хүний өөрийнх нь одоо сэтгэхгүй илэрхийлэх гэдэг утгаараа их л одоо төрөөс айхтар нарын бодлого явуулах ёстой юм л да. Тэр утгаараа нэлээд одоо 10 гаруй жил тэмцэлтэд яваад ирж байгаа юм. Гэхдээ энэ бол дэндүү түүх рүү ороо явчих болдгоо маа. Ер нь дэлхийн холоо орнууд байна шүү дээ. Бүгдээрээ л энэ асуудалтай тулгарч байгаа. Гэтэл манайх бол хамгийн энгийн Эдгээр 3 сая хүнтэйгээд нэг одоо монгол гэдэг хэлтэй тийм олон шашин, олон үндэстний яснаар хуваагдж байгаа юм одоо хийнгийн ус байхгүй юу? Уг нь бол гэтэл одоо хэлнийхээ асуудлыг маш их өмүүлсэн бол. Одоо бүх улс орны түүхэнд бол өөрийн гэсэн түүх бий. Түүхээр өөрийн гэсэн бичиг үсгэн бий. Гэхдээ одоо энэ их хурдтай явж байгаа даяаршлын үед өдөр болгон маш олон шинэ ойлголтууд бий болж байгаа энэ үед өөрийнхөө тэр одоо шинжлэх ухааны баазыг хөгжүүлэх Монгол хэлийг баяжуулах, хамгаалах тал дээр ямар бодлого барих вэ гэж ерөөсөө барьж байхад бид нэр тэр бодлогоо хайчгаа эртний түүхийнхээ одоо үе рүү орохгүй бичиг үсгтэй зурлалдаад л одоо хитэн бичгээр бичих гэдэг баач юм шиг ийм бодлого хийгээд байгаа бол буруу юм байхгүй. Монгол бичгийг ярьж байна уу та? Тэгж нуугарчин монгол бичих гэдэг байгаа шүү дээ. Уг нь нуугарчин монгол бичих гэдэг бол уугар үе зээлдэж яваад 13 дугаар зууны үед Чингис хаанд бол одоо төвшмөлүүдээс бичиж гисэн бичиг юм байгаа. А монголчуудын одоо саяхан ч гэсэн 330 бодлогоо юу мэдээ гараад байсан шүү дээ. Соёл бичиг үсээ тоол бичиг гэж зөндөө олон зүйлийг монголчууд өөрсдөө зохиож хэрэглэх гэж оролдож байсан. Ер нь Турк ч гэсэн одоо Османы импери гэх тийм маш хүчтэй орн байсан шүү дээ. Маш их баялаг бүтээл араб хэл дээр байдаг. Гэхдээ туркууд бол латиноор шилжиж орчлоо шүү дээ. Яаж байгаа юм? Бас одоо түүхэ хайж байгаа мó үгүй байхгүй юу? Энд чинь араб бичих хүнд олсонтой холбоотой. Амон одоо Казахстан болов 2025 онд латиноор шилжиж гэж шүү дээ. Яагаад тэр араб бичиг орхиж байгаа юм? Бас түүхээс холдох гээд байгаа юм уу? Үгүй ээ. Маш хурдан, маш шуурхай, тэмдэглэх тийм одоо энгийн хэлбэр рүү явж байгаа байхгүй юу? Тэгээд одоо дэлхийн ихэнх орнууд латиныг хэрэглэжээ. Хэл нь бол өөрөөр байгаад байгаа. Хэлээ хамгаалах нэг зүйл бол аль болох орж ирж байгаа урсгалыг хордохын шиг маш хурдан ойлгох, буулгах, шинэ үгийг бий болгох ийм л асуудал төр өг тулгарчаад байгаа юм. Франц, Орос гэх том орнууд бол энэ дээр баш сандарч штэ. Одоо энд яах вэ гэдэгтэй. Тэгж яхад бид нар таны хувьд бол 2025 оноос монгол бичиг төрийн бичиг болгоно гэдгийг бол зөвшөөрөхгүй байгаа юм байна тий. Орох боломжгүй гэж байгаа юм. Тийм байхгүй. Тийм хүн байдгүй юм. Ягаад гэвэл за тэр орно гэдэг чинь ер нь нэг бичих үсгийн нөгөө бичих үсгээр солих гэдэг бол асар том ойлголт байдаг. Яг энийгээр хамгаалсан доктор бий. Бид нар бол нэг үеийг бодоход бол энэ бодлого судлаараа 10 гаруй эрдэмтэн бэлтжээд байна шүү дээ. Тэрэн дотор латин, хэрэл, уугарчин гэсэн 3 бичих үсгийн монголчууд яагаад хэрэгэлсэн юм? Яагаад сольсон юм? Ямар одоо сайн тал байсан, ямар муу тал байсан гэж судалгаа хийхдээ монголчуудаар социолог судалгаа хийгээд тэр одоо монголчуудын сэтгэл судлал хичээл 70-80% хэрэглээрээ байна л гэсэн байж байгаа шүү дээ. Энэ бол ус төржиж болдгоо зүйл. Тийм учраас эн чинь одоо хэл их стрессээс гэх тий хуучны эртээр орс хэлээр яриа гэдээ явж болно.
Германууд бол одоо ерөөсөө латина боллоо. Өрөөний өөрийнхөө өрөөний бичиг рүү орыг явуул одоо юу болох вэ? Ийм байдаггүй байхгүй юу? Хөгжлөөрөө орчин үеийг ирээдүйг түүхийн асуудлаар шийдэж болтгүй юм. Тийм учраас бид өөр зүүн амьдарч харин яаж монгол хэлийг одоо олон жил хугацаанд хамгаалж чадах вэ гэдэг асуудал чухал болчиход байгаа шүү. Энэ бол нэлээд том асуудал болсон байгаа. Тийм учраас энэ дээр бол бид нэр зүгээр нэг бичих үсгийн асуудал хөөцөлдөх шаардлагагүй. Хэл яагаад байдгийг бэ? Бид нэр харилцах гэж байдаг тийм учраас эхлээд бол бид нэр хоорондоо харилцах ярианы хэл үссэн байхгүй юу? Ярианы хэлтэй бичих үсэхгүй ч ус орн би өөрийнхөө хэлийг хамгаалаад яриандаа хэрэглээ явдаг. Тэр ярианы ярьж бидний одоо дотоод сэтгэхүй үзэл санааг илэрхийлэн гаргаж ирж байгаа тэр хэлийг л тэмдэглэж байгаа нэг тэмдэглэл юм шүү дээ өсөв бичих гэдэг бол. Гэтэл өнөөдөр манай уржин Монгол оруулаад ирэхлээр улагуун багаатур гэдэг энэ чинь нэг өөр хүн гараад ирж байгаа юм байгаа үстэй. Та хэд ч Улаанбаатар гэж ойлголцсон гэхээс тэр бичгээрээ тэгээд биччихээд тэгээд тэгж нэрлэн гэж одоо энийг чи яаж ойлгож яаж мэдхий. Нэг хоёрдугаарт бол одоо маш их зөөхөн бичиг үсгэлээр их товчхон хурдхан тэмдэглэе гэж байгаа үед бол нэг үсэг дотор 3 янзын юм байна гэж тогтоогоо сууж байсан дөрвөл одоо 3 үг зээжлээ сууж ирсэн илүү байхгүй юу. Гэтэ мэдээж хэргийн чинь судлах ёстой энэ манай том баялаг том одоо өв. Гэтэ энийг чинь судалдаг тусгай институт хүмүүс тодорхой мэрэгчлүүд байна. Түүнээсээс бид нар бүгдээрээ ороод ирэх юм биш. Бүгдээрээ төгс болох шаардлагагүй. Монгол хэлний дархлааг сулруулж байгаа нэг зүйл нь гадаад хэл байна гэж бас их шүүмжилтгэлд. Одоогийн залуус жишээлбэл элементарны 1000 үг дотор л ярьж байна. Монгол хэлний уран яруу сайхан зүйл байхгүй болсон байна. Хай гэж мэдлээд бай гэж салж ийн ч гэдэг юм уу те. Ийм зүйлийг их шүүмжилтгэлдээ ер нь бол хэлний эрдэмтэд зохиолчд голцоо. Тэгэхээр та энэ дээр юу хэлэх вэ? Ялангуяа гадаад хэлнээс би бол харин гадаад хэл рүүгээ ороход л их хүсэлтэй байсан. Өнөөдөр бол даяарч байгаа үед монгол хүн бол дор хаяад 2-3 хэлийг ерөөсөө марг төрөл хэлтэйгээд хүм очиж хэлж сурч иж амьдрах гэж боддог шүү. Бид бол одоо ерөөсөө монгол хэл дээр ямар ч одоо дэлхийн шинж тухааны нээлтүүдийг тэр болгоно өдөртөө олж чадахгүй. Энэ хэл бол одоо англи, орос тэгээд одоо тэ франц өөр хэлнүүд төр байна. Тийм учраас энэ монгол хүн үнэхээр л одоо дэлхийн хүн болж иргэн болж өвчөж байгаа доор хаяад 2-3 удаа хэлийг маш өндөр түвшинд мэдэх хэрэгтэй. Ингэж бид амьдрна. Энэ хэлийг бол заахад бол монгол хэл гадаад хэл хоёр хоорондоо өрсөлдөх зүйл биш. Хэл бол хэл. Тийм учраас энэ хоёр бол бие биенээ дэмжиж явдаг зүйл. Би одоо гадаад хэлний хүн монгол хэл гэж үсэр байтал одоо хамаг цаг алдлаа шүү дээ. Энэ болохоор чинь монгол хэлний систем муу байх юм бол гадаад хэлний сурах явдалд бол муугаар нөлөөлдөг. Гадаад хэл сайн мэддэг хүн бол монгол хэлийг хөгжүүл баяжуулах тэрний систем ойлголтыг сайн мэддэг л байхгүй юу? Ийм ч сөргөлзүүлэх асуудал биш. Харин тэр хоёрыг яаж зөв зохицуулж явах вэ гэдэг асуудал байгаа. Тийм учраас монгол хэлнийхэн мэдгийг сайн өгөх хэрэгтэй. Урд нь бол гэхдээ бүр одоо том болтол нь яваад ах хэрэггүй шүү дээ. Тэр чинь мэдээ үнцэн шат руу гарах хэвээр. Тэгээ энэ гадаад хэл монгол хэл гихчээр гадаад хэлийг заах арга зам технологи бол их өөрчлөгдсөн. Их сонирхолтой. Их одоо үр дүнтэй байгаа шүү дээ. Монгол хэлээ заахлаар л одоо егөө Монголтойгоо адилхан жоохон одоо дэндүү онолдсон ч юм уу дэндүү одоо тий хүн дөрвөлдсөн ч юм уу нэг ингэж заадаг арга байгаа бах монгол хэлэндээ бас эрийг хөгжүүлэх. Ер нь монгол хэл шинжил ухааныг л одоо нийлээ хөгжүүлэх асуудлын дээр тусаад байгаа юм л да. Тэгээ одоо энэ бичиг үсгийнхаа асуудлыг зэгцэтгэхгүй бол ерөөсөө хүүхдүүдийн чинь хэдээс хин яаж орох гэж байгаа юм. Хэлний хууль дотор бас нэг өөр залт ороод боловсролын хууль дотор хэлний талаар нэг хоёр залт ороод тэгэл байж исэн чинь монгол хэл уран зохиол энэ салгаал гэх нэг үжигнал нэг тогтмоор байдаг. Нэг тогтчихсон шинж тухааны үндэстэй юм чинь бараг 10 200 жил өөрчлөхгүй шүү дээ. Хэлний дүрм гэдэг бол 100 жилээрээ байж л идэг зүйл өөрчлөлтөд байдаггүй. Тийм учраас нэг цэгцтэй замбраатай тий ямар ч төр засгаас үл шалтгаална өөрчлөгддөггүй. Тийм л одоо системтэй баймаар байх юм. Өөрчлөлтөөр бол альчгүй боллоо. Яг нэг тийм цэгцтэй зүйл хэрэгтэй юм л да. Одоо жишээ өнгөрсөн 4 жил цөм хөтөлбөр гэж гарч ирэл шинэ сайд гарч ирэл хэрэгжүүлсэн. Гэтэл дараагийн сайд нь гарч ирэл энэ цөм хөтөлбөр чи ер нь бол хэрэггүй зүйлээ гэж ярьж байгаа жишээний. Инхээр чи одоо дунд нь нөгөө нэг хүүхдүүд те туршилтын туулаа болж үлдээд байгаа байхгүй хохирч үлдээд байна. Тэгэхээр би бас тантай уулзсных нэг зүйлийг асуухгүй яаж чадахгүй. Ер нь
хүүхдэд хэдэн наснаас нь гадаад хэлийг сургал илүү үр дүнтэй байдгийг нөгөө Монгол хэлнийх нь үндэсний хэлнийх нь дархлаа тогтсон байдгийг энэ тал дээр эцэг эхчүүд маш их маргадаг л да. Ер нь өнөөдөр бол хэн шинжил дотор шийдэгдээгүй асуудлууд гэж байдгийг unsolved problems гэдэг шийдэж чадаагүй. Тэр асуудал бол энэ асуудал. Хүүхдийг бол хэднээс насаас нь эхлэвэл маш одоо сайн бэ гэж. Гэхдээ бол 2-3 насны үед бол хүүхдийн нөгөө тархины зүүн баруун бөмбөлөг нь бол хуваагдаагүй байдаг учраас юу л өгнө тогтоож байдаг. Тэр бол ерөөсө гадаад хэл юм уу монгол хэл вэ нүү ерөөсө томьёо байна уу нээлттэйстэй нөгөө тарих тэр чигээр юм хүлээж авч штэ. Тэр үед их юм тогтоодог учраас тэр үед нь ерөөсө монгол болон гадаад хэлийг бүгдийг өгчих гэсэн урсгал бий. Тэгээд одоо хүүхдүүдийг 3 настай болногоо яваачаал гадаад сургуульд өгөөл дээ. Бүр Америк сургаал Америк англиар нь явуулъя гэл ингээд ээж штэ. А нөгөө нэг урсгал болохоор тодорхой төвшөнд их хэлийг нөгөө системийн суулгаад дараа гадаад хэлийг өгöd гэх бодлого. Тэр бол яг бидэнд социализм үед бол одоо нэлээд олон орнууд байгаа штэ. 11, 18 гэдэг нас нь бол яг урагшилж байгаа. Бид бол бүр бидний үед бол 12 наснаас 4-р ангиас гадаад хэл заадаг байсан болоод байсан. Сайн таарч ирсэн. Одоо бол урагшлах хэрэгтэй. Гэхдээ учиргүй 3, 4, 5 нас бол үгүй л дээ. Тэр чинь монгол хэлнэдээ бол монгол хэлний систем тогтох хэрэгтэй. Ятгахта нэрийг үйл үгээ сайн ялгадаг байх хэрэгтэй. Хэлгэж юу хөөрхөн найруулж бичдэг болсон байх хэрэгтэй. Тэгээ монгол хэлээрээ сайн найруулж явах юм бол гадаад хэлээр найруулаад явчихна. Тийм учраас миний өөрийн байр суурь бол тодорхой хэмжээнд бол монгол хэлийг зөв зовлонгүйгээр өөрийнх нь нөгөө төрөлх хүн байж тээ ямар үгсгийг бид дуудаж чадах уу? Хэл гэдэг чинь бидний өөрийнх нь бие махбодын тасархаа байхгүй юу? Тийм учраас ямар үгсгийг бид нэр дуудаж чадах вэ? Ямарыг дуудаж чадахгүй. Одоо зарим гадаад хэлний үгийг тогтоох гэж хэцүү байгаа шүү дээ. Тийм учраас тэр өөрийнх нь нөгөө төрлөх өвдлийг ашиглаад монгол хэлний систем бол хурдан тогтно л даа. Монгол орчиндаа бол. Гэхдээ одоо даяарштай холбоотойгоор гадаад орчваа хүүхдүүдийг яах вэ? Одоо хортой болчихсон монгол хэлгүй болчихсон монгол хүүхдүүд имээ уугаа дагуулгаа та надаа монголоор бичээдэг би монголоор ойлгодог бол явж ийн. Их бол асуудал гарч ирнэ дээ. Маш даяарштай бол их мэдээллийн зоон гэл одоо олон гадаад өгнүүд ороод ирэхэд орчуулж чадахгүй сууж штэ. Зүгээр л ингийн Twitter гэх тэгтэл нөгөө залуу үе чинь залуугаар амьдрмаар байна штэ. Орчинтойгоо амьдрмаар байна тийм ээ. Тийм болохоор хэр хүмүүс тэр үгийг орчуулж өгөхгүй болохоор чинь бүрүүлээ үзэж штэ. Нөгөө юунууд ороод ирчихсэн. Нөгөө технологи нь ороод ирчихсэн. Тэгтэл монголоор хэлсэн чинь монголоор хэлэх гэсэн чинь орчуулж өгдөг газар байдаггүй. Та нар ч одоо ингээд яг яаж бичих хөөхлөр тол бичих нь байхгүй. Энэ нэр томьёогоо хурд орчуулах болох хэрэгтэй байхгүй. Тэгэхгүй бид нар ойлгоцгүй та бол одоо техникийн одоо мэдээллийн одоо хамгийн намрны газар ажиллаж байгаа хүн чинь өдөө малчинтай очиж ойлгоцохгүй болно шүү дээ. Тэр хүмүүс ч мэдхгүй яасан гэнэ хүмүүнэ яатсан фэйсбүүк нь ямар сэл хийгээд байна тэргээл та нарт тэрийгээр ярих гэдэг нөгөө хүн ч ойлгохгүй. Энэ бас орхигдож байгаа нэг хэсэг байна тийм. Энд чинь ингээд монгол хүн монгол газар нутаг дээр өөр хоорондоо асуудалгүй ойлгоцох ёстой юм дээр л төрийн бодлого явуучих ёстой байхгүй. Тэгэхээр ойлгоцохгүй бид нар болох гэж байна шүү дээ. Тэр чинь ягаад гэвэл одоо нөгөө тэр хэрэл ууржгаас сурч явах биш хургаш маш хурдтай тэр орчин үеийн хэлийг бий болох хэрэгтэй болоод байгаа байхгүй. Яг үнэ. Тийм. Одоо хоёулаа судалгаар байгаа орё тий. Танах бол бас Монголдо нэлээд тэргүүлэгч их сургуулиудын нэгд ордог. Тэгээд сүүлийн үед бол ер нь судалгаа гэдэг тал руугаа нэлээд чиглэж байгаа юм байна. Танай сургууль нэрнээс харсан чи Эрдмийн их сургууль гэдэг тий. Тэгэхээр энэ яагаад яг энэ чиглэлийг илүүтэй төлхөө барья гэж бодсон юм бэ? Би чинь бол өөрөө их олон жил шинжлэх ухаанд явсан хүн шүү дээ. Ер нь өөрийнхөө амьдралыг шинжлэх ухаанд зориулсан хүн юм байна. Одоо Оросд одоо Сургууль холбоот улсаас Оросын холбооны улс хүртэл 10 гаруй жил зөвхөн шинжлэх ухааны тогоонд маш хатуу нарын өдөртөгчтэй Оросын нэрт эрдэмтэн байсан. Ажил хийгээгүй зөвхөн шинжлэх ухаан ном хийсэн. Докторийн хамгаалалт эрдэм ном маш сайхан одоо 10 жил бол 10 гаруй жил басгүй байгаад ирээ. Ирсэн чи ерөөсөө монголчин өгсөн сан дотор арга шинжлэх ухаан гэдэг юм харагдчихсан. Ерөөсөө их сургууль гэдэг нь зүгээр ерөөсөө коллежийн төвшинл байна шүү дээ. Тийм учраас бид шинжлэх ухааныг хөгжүүлээ гэдэг дээр нэлээд дуу хоолойтой идэвхтэй орсон юм байгаа юм би. Тэгээ хүмүүнлэгийн ухааны сургуулийн дотор 2004 онд зөвхөн магистр докторийн сургалтыг дагнаж эрхэлдэг тийм бие даасан сургууль анхудаа байгуулсан. Тэгэхэд одоо graduate school, graduate university гэдэг гадна байж байгаа. Тэр бол их сургууль хөгжсөн газар шууд ойлгомжтой. А энэ нөгөө бакалаврын дээдлийг өндөр түвшинхэн сургуулийн байна гэдээ ойлгодог. Гэтэл Монголд бол тийм байдгүй учраас нэг алав нэг тасаг баягийн юм байгаад байгаа. Нэр байгааг учраас бид Эрдмийн сургууль гэж Монгол руу буулгасан юм. Тэгэхээр магистр докторийн сургуулийн сургалт гэж хөдөөж ихэнх манай дараа гаргасан л да. Одоо шүтээс ч гэсэн бас энэ сургуулийг агсан төвшний сургалт гэж нэрлээд
Зарим төгслийн дараах сургалт гэдэг ингээд өөр нэрийг өгөх гээ. Тэгээд тэр өөр нэртэй уснаас болоод өөр ойлголцоод гарчраад байгаа юм. Түүнээс энэ бол их сургууль өгчсөн газар бол нэг л үгээр ойлгож байгаа ойлголт юм байгаа юм. За тэгээд тэндээ тохороо магистр, доктор хоёроо бөөнд нь авч явсан. Тэгэнгүүт чинь одоо за гадаад хэлний дипломтой сургууль, гадны эрдэмтэд энэ дэр өнөрсөн байгаа шүү дээ, тийм. Энэ болохоор бид нар орчин үеийн судалгааг барьж явдаг. Орчин үеийн судалгаа гэдэг бол дандаа олон шинжлэх ухааны зааг дээр хийгддэг учраас одоо би нэг ингээ нийгмийн тогтцсон системийг зөвхөн эдийн засгийн салгаа явуулахаар гайхаад байдаг байхгүй юу? Нэг юмыг бол бүх олон талаас нь олон талын шинжлэх ухааны үндэстэй явж иж үнэн их ойр гарна. Тийм учраас одоо манайхан чинь бол бизнесийнхэн, хэн шинжилгээнхэн, боловсрол судлалынхан, соёл судлалынхан бүгдээрээ хамтдаа байж, хамтдаа тэр эрдэмтнийг боожулж явж байгаа байхгүй юу? Тэгээ энд нэлээд сайн эрдэмтэд төрж байна. Би бол өөрөө одоо энэ гадаа байгаа нус төрийн нутаатаа муухай амьдралаас хамгийн сайхан одоо таашаал авч байгаа бол би өөрийнхөө оюутнууд болон төгсөгчдээр гаргаж чинь шүү. Маш чадaltaй байна Монгол залуучууд бол. Манайд ч бол залуу гэдэг одоо би нэг үрчлэх дургүй дээ. Монгол ч одоо залуу өвшин баруун зүүн гэд маш хуваагдчихжээ штэ. Ээж аав хүүхэд охин бүгдээр зэрэгцээ сууж идэг байхгүй манайд чинь англи хэл сурах гэдэг. Дээд боловсролтой хүмүүс зориулчихсан англи хэлний сургалтыг нийлээ 2004 оноос бас өргөжүүлээд. Ягаад гэвэл магистр докторийн сургалтаар явах боломж байхгүй. Ягаад гэвэл шинжлэх ухааны мөнгө гэж орж ирдэггүй. Зөвхөн бакалаврын сургуулиар амьдардаг Монгол их сургууль чинь шинжлэх ухааны мөнгө гэдэг шинжлэх ухааны академи гэдэг байгууллагыг одоо дижигээд явцдаг. Тийм учраас биднэрт бол нөгөө төлбөрөө өсгөчдөг ганцхан механизм байна шүү дээ. Тэгэхээр эрдэмтэн болох гэж байгаа хүнд мөнгө байдаггүй. Тэгэхээр судлаач хүний чинь мөнгийг нэмэх арга байхгүй бол маш хүнд байдалд орж байгаа юм аа. Тэгэхээр бол бид нарт дээд боловсролтой хүмүүс орсон 2 жил гэж туршилтаар гаргаад их амжилттай сайн явж байгаа юм сургалт байгаа. Тэнд бол хүмүүс орж ирээд ингээд явна. Одоо бол бид нар олон улсын төсөл хөтлөөр дээр нэлээд анхаарал тавьж байгаа. Их сургууль гэдэг чинь ерөөсөө судалгааны төслүүд дээр ажилладаг байхгүй юу. Тэгээ судалгааны их сургууль хөгжөөг нь бас энэ төрийн бодлого одоо ингэж гажиж байгаагийн нэг том хүчин зүйл гэж би бас үзнэ. Яг нь эрдэмтэд өөрөө сайн орчин үеийн судалгаа хийх ёстой. Хийгээ тэгээд нэгдэх ёстой байхгүй юу. Бүгдээрээ нэгдээд за тэр нэгдсэн одоо байгууллагыг бол төрийн одоо бодлого боловсруулагч ашиглах ёстой. Одоо сүүлийн үед болохоор би судалгааны манай намын судалгааны хүрээлэн хажуудаа манайх нэг институтууд гаргасан гэдэг байгаа. Тэр бол явахгүй дээ. Ерөөсөө тэр нэг намын шинжлэх ухаан юм уу, нэг улсын шинжлэх ухаан гэж байхгүй байхгүй юу. Ерөөсөө дэлхийн хэмжээний асуудлыг шийдэж байгаа чинь тэр одоо судалгааны их сургуулиуд. Тийм учраас судалгааны их сургуулийг хөгжүүлэх юм бол манай энэ одоо улс орны хөгжлийн асуудлыг шийдэх одоо нэг том институт нь тэнд байгаа байхгүй. Тэрийг хөгжүүлэх хэрэгтэй. Тэгээд бид чинь сая 2016 онд хүмүүлийн ухааны их сургуулийн Эрдмийн сургууль байснаа зөвхөн магистр доктороос тэгээд дээд боловсролтой хүмүүс орсон сургалтаас алгаад Монгол улсын Эрдмийн их сургууль гэж болоод одоо энэ бол судалгааны их сургууль гэсэн тийм статустаар анх гарч ирж байгаа. Маш өндөр хариуцлага байна бидэнд. Хандлага хэр байна? Хүмүүс хэр их хандж байна? Манайх бол нь штэ ер нь мундаг болж байна. Ерөөсө докторт бол нэлээд юмаа хийчихсэн чадaltaй хүмүүс орж ирж байна. Бид бол их олон чиглэлээр шинэ анхны докторууд гаргалаа штэ. Одоо улс судалгаа гэдэг мөртлөө манайх ч одоо доктор орчин үеийн судалгаа гэдэг. Одоо чинь бизнесийн удирдлага, зам эрх маягийн чиглэлээр зах зээлд орлоо гэх юм бол тэнд маш хөгжсөн шинжлэх ухаан байдаг. Тэгэхэд бол бизнесийн удирдлага орчин үеийн ингээл одоо тийм одоо хамгаалсан эрдэмтэн хүн алга. Соёл судлал гэдгээ бүр орхитуулсан. Манай дуучин бүжигч өвөр Монгол л одоо баах эрдэмтэн төрөөд байдаг. Манайх нь болохоор одоо эрдэмтэн бэлддэггүй. Энд чи одоо хин дараа нь авч явах юм бэ? Их олон салбаруудыг орхитуулсан бай. Тэр утгаараа бол яг тэр докторийн ажлыг чиглэлийгэлээд явах эрдэмтдийн маш хомсдолтой бай. Тийм учраас бид нэр бол ер нь маш их одоо зүйлийг гаднаас орчуулж, тэрийг боловсруулж, докторуудаа аль болох дэмжиж гаргаж, тэднийг зүгээр за та доктор болтлоо гэд гаргацдаггүй. Эргүүлээд магистр өдөрдүүлээд өөрийнхөө хажиж суулгадаг байхгүй юу? Манай ч одоо шинжлэх ухааны потенциал маш муу штэ. Номын сан ямар байна? Өөрийнх нь оюуны тий тэр одоо дэмжлэг байхгүй. Магистр доктор гэдэг хүн чинь баг мартагдцсан оюутан гэдгээ. Ерөөсөө баахан олон бакалавр оюутан учраас юм болохоор тэрийгээ боддог. Тэрийгээ л ярьдаг болцсон байхгүй юу? Ерөнхийдөө би жоохон атуухан хэлээд их сургууль нэртэй коллежид ор байгаад байна. Монголд чинь их сургууль гэдэг нэртэй коллежид баахан бакалаврын хүүхдүүд заагаад л
Тэгтийн чинь эрдэмтдийн гаргаж ирж байгаа хүч ерөөс арчихгүй шүү дээ. Залуу багш нар чинь эрдэмчгүй байна гэсэн маягаар. Тийм учраас энэ судалгааны их сургууль гэдэг чинь шинжлэх ухааны байгууллага юм шүү гэдэг утгаараа дэмжиж шинжлэх ухааны академи, их сургууль, одоо дунд сургууль, инновац энэ бүх хүмүүсийг үйлдвэрлэлийг нэгтгэх бодлогыг дөр явуулах хэрэгтэй. Хувийн улсын хөвшлөгж байдаггүй салбар. Ямар нэгэн нам улс төрийн харьяал байдаггүй салбар байх хэрэгтэй. Одоо энэ сүүлийн үед нэг юм утгагүй юм болоод манай намын одоо боловсролын хөтлөөр нөгөө намын боловсролын хөтлөөр гээд манай гоё авиас хөтлөөр манай үгүй гээд одоо боловсролын хуулийг өөрчлөхгүй бол болохоо байчлаа гээд нөгөө туузынхаа хүний тоог сони гэж хүлдээд байна шүү дээ. Гэтэл одоо чинь өвчнөөс сар бид нар чинь ганц хоёр шинжийг л авах гал хүлээгээл ажлаа мэддэг хүн байхгүй сууж байна. Нэг юм хүнд. Хоёрдугаарт бол эрдэм ном мэдлэг рүү тэмүүлж байгаа хүмүүсийг бол дэмжмээр байгаа юм. Бүх талаараа. Би одоо нэг эрдэм тавар гэдээ байшин бариад байна шүү дээ. Энэ эрдэмтэй хүмүүс бол бас гоё орчинд байж болно шүү дээ. Заавал нэг л одоо тий банк тэгэл дээрээс нь одоо том компаниуд л гоё байшинд байдаг биш. Би бас нэг хөрхөн царайлаг барьчих санаатай. Одоо энэ чинь ямар их тийм одоо төрийн байгууллагын арчаагүй байдал, хүнд, суртал тий харагдчих байна. 6 жил барьж. Одоо ингээд дулаан авах гэж нэг хажуудлаас нь хурц хажуудлал юм байна. Тий, Сүхбаатарын талын хажуудалтай байгаа шүү дээ. Хүмүүлгийн ухааны их сургуулийн өргөтгөл А блок, Б блок ярьж байгаа шүү. Ерөөсөө хүмүүс энэ юу вэ гэдэг нэг А нь босчоод байгаа юм. Тэгээ Б-гийнхэн одоо босгочих гол нөгөө нэг одоо гажигтай буруу хийсэн юм засаад бас нэг хотын төвнийг царайлгийн хийчих. Ягаад гэвэл эн чинь манай төгсөгчүүд одоо эрдэм номыг чинь сурч байгаа хүмүүс бүгдээр тэргүүлэх эрдэмтдээ би тэндээ урьж хавруулдаг байхгүй юу. Ерөөсөө зөвхөн эрдмийн сургуулийн багш гэхгүйгээр ерөө соёл судлалын энэ Монголд хэдэн гайгүй одоо чадaltaй хүмүүс байна уу тэрийг урьж авцарч хичээл оруулдаг. Бизнесийн удирдлага эдний нэгтлэн бодох гэдэг энэний чинь тэргүүлэх эрдэмтэд Монголын хаа явж гин үү? Тэр их сургуулиас үл шалтгаална. Тэр хүмүүсийг авцарч профессорын баг доктор оруулаад эрдэмтдээ зөвлөлдөг байхгүй юу? Тийм нэртэй хүнтэй оюуны потенциалтай хамгийн хүндэтгэлтэй хүмүүсийг орж гарах нэг жижигхэн одоо тийм ордон барих гээд одоо маш хүнд сурталтай тож бичирж штэ. Бидний нэг асуудал шийдэн гэж дайрдаг. Одоо ерөөсөө энэ асуудал юм байх ёстой гэж явахд маш их цаг барах юм байна. Би ч одоо 20-30 байгууллага руу хандаал буруу байна гэдэг нөгөө чинь манай орох гэжсэн турваа гэж урдураа аваачаал татаал. Тэр ерөөсөө хууль дүрм зүүрчих мэрс замбраалга. Тэгээ би тэгсэн би чи их гэгээлэг байгууллагад ажилладаг. Үргэлжийн одоо гоё тий залуучууд бидлэг авъя гээл биднээсээ мэдлэг авцсан гээл ингээл багшаа цаашаа яах вэ? Одоо хэлэн дотоо байна шүү дээ Америк яваад ир тий. Одоо надын боломж гарч байгаа шүү дээ чи ийшээ явчих. Үнэхээр гоё байгууллагад ажиллаж байгаа юм. Байшин барих гэсэн чинь би чинь бүр одоо нэг Монголын утгагүй хямралыг чинь одоо харж сууж шүү дээ. Өөрийн биеэр амсаж байна. Тий. Тийм учраас би бодож байна. За энэ төр бол ер нь тэгтлээ тэр шинжлэх ухааны мэдлэгтэй хүнийг үнэлэхгүй юм байна. Тийм учраас энэ боловсрч байгаа эрдэмтдийгээ бас тэр одоо тодорхой шийдвэртэй газар явуулах тийм юмыг бас давхар болмоор юм байна гэж ингээд бодож байна шүү дээ. Тийм чадaltaй хүнийг гаргаж тавихад бол их сургууль бас нөлөөлөх юм байна. Их сургуулийн үүрэг бол маш хурдтай шаардлагач байгаа шинэ мэдлэгийг үйлдвэрлэх байгууллага байхгүй юу? Шинэ мэдлэг бий болгоод нөгөө сайн мэдлэг суурьсан эдийн засаг гэдэг болохоос үгүлээ хэлээд байгаа болохоос яг тэр нь хаана байгаа хин үйлдвэрлэхийг ярихгүй л байгаа байхгүй юу? Гэтэл одоо тийшээ оруулахын тулд бас их сургуулиас Монголын их сургууль дээр нэмэлт нэг том үүрэг хачиж байгаа шиг байна шүү дээ. Мэдээж болсон хүчнийг бол уулын бодлогоор бэлтгэдэг тий. За гэтэл одоо бодлогоор бэлтгэгдсэн болсон хүчний ашиглах биш зүгээр хин мөнгөтэй хин танил талтай гэдэг нь л төрийн албан тушаалыг хашдаг чухал miejsэнд очдог ийм жишгийг тогтчихлоо шүү дээ. Тэгэхээр энэ боловсон хүчний төр одоо зөв ашиглах тэр цаг хизээ ирэх болоо. Ястай ихтгэл хүлээгэлээ за одоо нэг гой төр засаг гараад жинхэнэ мэрэгчлэн засаг гараад ирнэ. Ястай яйдаа гэсэн мэрэгчлийнхэн хүмүүс очиж тавьдаг нэг хэрчил очоод өө энэ вэ штэ тэр вэ штэ гэж хүмүүс чиг ядарлаа ш. Тэгэл нөгөөдөл чинь очоод тэр яам тамгахаа зэрэг өргөлөхөөс илүү өөр нэг улс төрийн ажлыг хийх гэдэл энэ тэнд юм өмүүлээд ингэж байж болохгүй байхгүй. Энэ бол ерөөсөө цэвэр улс төрийн намын хариуцлага асуудал. Энэ дэр бол ард түмний жоохон юу хэмээр байгаамаа мэдлэг зүймээр бас байгаа юм. Өөр их нэг эрхчлээ гэж бид нар чинь нэг өөрөөс жоохон харь хүний эрх яриад байгаа юм. Бид нартай бууж ирдэг хүний эрх яриад яаж тийшээ. Тэрийг болгож ирээд эдэмж үлээ шахалт гэсэн байх. Одоо солонгосынх нь харж байгаа л үстэй. Манаас илүү арчилсан байна. Ерөнхийлөгч авилгалд орчихгээд боссоор байж уцруулж ядчих. Тэр шиг бид нар одоо ингээд хууль бус тий ямар ч салбараа мэдэхгүй нөхрийг ирэхээр болио танаа нэг мэрэгчлэн засагч яасан бэ? Энийгээ солиоч гэдэг дуу хоолойг бид нэр шахаад хариуцлагын механизмыг хөдлөхгүй бол тийг нэг ингээл
Энэ механизм дээр ажиллавал бид өөрчлөлтөө юм шиг байна. Улс төрийн нам өөрөө юм сул дорой тэ мэрэгжлийн нарт түмэн улс орныгаа хүнд итгэхгүй ийм ер нь өөрөө чадвар нийгэм дөө. Буруугаар явцсан мөнгө гээл юм болгоны мөнгөөр шийддэг гэдэл ерөөсөө өмнө мөнгө тавьчихсан мөнгийг яаж хийдэг юм бэ гэдэг аргаас илүү мөнгө ирсээр байтал тэгээ одоо тэр ямарч тийм хүний чадвар чанар боловсрал гэдэг юм үнэлэхгүй байгаа улс орныг хямарч авч байгаа гол арга. Ерөөсөө хүний хүчин зүйлээр л хөгжиж шүү дээ бас бол. Одоо та бүхнийг яг ингээд ихтэй сургуулийн сургалтын үйл ажиллагаа явуулж байхад түрүүний таны ярьснаас өөрөөр ямар хүндрэл учирч байна? Жишээлбэл шинэ засаг дор солигдох тоолонд гарч ирдэг хүндрэлүүд юу? Засаг тоолонд би гэдэг чи одоо нэг ингээ нөгөө жоохон шинэ юм гаргаж ирэх. Эрдэмтдийн судлаачид хийдэг хүний чинь одоо мэрэгжлийн одоо юу гэх үү дээ. Өвчин гэх үү дээ. Одоо шийдэх юм бол төр мөн менежер гэдэг яагаад мүү гэж. Тэр бол сайн менежер гэж ингэ сөргүүл тавьж ээж асуудлыг гаргадаг л байхгүй юу. Тийм учраас би чинь юм их шинэ юм санаачлах дуртай хүн. Би ч одоо Эрдмийн сургууль гэл энийг санаачилсан. Сургууль дээр хүү ийм жоохон сургууль юу л ээлгэж ирсэн. Хэлний бодлого галын акцемиг одоо байгуулсан хэлний бодлогын акцем гэдгийг бас л одоо орж ирээд энэ хэлний асуудлыг нийлээд зоригтой болсон. Ярьж үзсэн Монгол бичих гээд байхаар нь би бас ингэ жоохон тийм дисний тусгаар нэгдмэл байдал одоо энэ гэдэгтэй асуудал доолгоо боломжоор хөргөл ингээл явж байгаа. Тэгэхэд чинь одоо шин чиглэлүүд нэг асуудал байгаа байхгүй юу? Жишээл одоо манай чинь нэрээ доктор үлдэх гэдэг их цөөхөн байгаа. Эрдэмтний үргэлжилсэн сургалт шүү дээ. Айхтар юм биш. Хүмүүс сонирхож байгаа учраас хүн юм мэдээлж яхад тэрний боломжийг өгөх ёстой. Тэгэхээр чи нэг шин чиглэл нээхийн тулд нөгөө яамд чамд шүү дээ. Бид одоо ийм чиглэлийн эрдэмтдийг бэлдъя. Монголд ийм хэрэгтэй байна. Тэгэл хэр чин тодорхой хугацаа заачин. Одоо манай нэг 2 чиглэлийн нодингийн 5 сараас хойш аваад яваад байгаа шүү дээ. Тэр чинь болохоор нөгөө одоо шинэ журам гарсан. Одоо өөр байгууллагаар үндэсний зөвлөлд өөр байгууллагаар шилжиж байгаа. Тэрнийхэн одоо дүрм гараагүй байна. Гэл ингээл одоо маш их цаг алдаж байна. Манай сургуулийг одоо гарах хүртэл бич марг жил гаруул хүлээж ил явж ил ойлгуулж ил ярьж ил гэж гарч ирж байна шүү дээ Монголоос Эрдмийн сургууль. Ийм учраас их сургуулийн академик хэрэгжүүлэх гэж байгаа юм аа. Болж болохгүй тийм жижиг юмнууд шууд сургуульд нөхчмөр юм байгаа юм. Одоо тэгж өгч чинь шүү дээ. Америкч юм бол тийм л байгаа. Юм болгоныг манайх чинь нэг яам тамга натцсан. Нэг дипломын дугаар гिचсэн нөгөө ямар гал гүйжлээдэг. Тийм одоо байдлаас салж их сургууль акцент их сургууль гэдэг чинь зүгээр чөлөөтөөс итгэж сөлөөтөө өрсөлдөж цаг минутаа алдахгүйгээр юм хийж идэг ийм институт байхгүй. Нэг л юм ингээ шинийг санаачлах гэхээр нэг байгууллагаас очих гойдаг. Тэгээ нэг мэрэгчлэлтэнд очиж танилцуулдаг. Тэгээ дээр нь одоо бидний Монгол Эрдмийн их сургууль гэдэг магистр доктор юм чинь дандаа шинэ юм учраас тэр болгын мэрэгчлэлтнүүд ойлгоод байхгүй. Тэгээ ойлголцдог газар гэхэр чил одоо гадны дотны институт байгууллагуудтай л явж ижил явах гэдэг байна шүү дээ. Тэгэхээр нэг тийм хүн суртууд их байгаад байгаа юм л да. Тэр чинь акцент хэрэгжүүлэгийн нөхөл хэрэгтэй байхгүй гэсэн. Уулын танаа сургуулийн статус чинь бол хувийн биз дээ. Тийм манай ч одоо улсын хойжоо хөвчлөгдсөн сургууль байхгүй юу? Уг нь улам өргөжиж хөгжөөрөө л гэсэн нэртэйгээр хөвчлсөн одоо хөвчлөх хэрэгдэд байна шүү дээ. Тэгэхээр одоо ер нь хөвчлийг бол бас зөв зорилготой явуулах хэрэгтэй. Өнөөдрийн мөнгийг харж биш яг үнэхээр тийм менежментийн багт нөгдөг. Улс төрийн янз бүрийн нөхдүүдээс хол байлгах ийм одоо зөв хөвчл хийхээс биш одоо хөвчл явж ирсэн нэг буудлаа орчих юм уу? Иймэрхүү хөвчл хэрэггүй л байхгүй. Яг үнэ бодлоготой. Тийм бодлоготой байх ёстой. Тийм учраас одоо ерөнхийдөө бол манайх чинь хоёудаа сайхан гэгэл гэмор хийх чинь чадaltaй хүмүүс их гарч ирж байна. Сураад өгөөч чи гэхэд сурч чаддаггүй оюуны одоо тийм гажигтай. Эсвэл мэдлэгийг тэмүүлдэггүй тийм улсууд зөндөл байгаа шүү дээ. Ихт монголчууд хүн болгон мэдлэгийн төлөө тэмүүлж байна. Маш их хэмжээгээр сурч байна. Одоо манай сургуульд хичнээн олон тэгээд магистр төгсөөл доктор нөгөө эрчимд ороод ямар сайхан болсон хүмүүс боловсрогдож байна. Энэ хүчийг л одоо бид нэр ашиглаад энэ жоохоо орны чинь ийм сайхан баялагт орны хөгжүүлэхэд илээс асуудал биш байна. Гэтэл зүгээр нэг улс төрчд гарч байгаа өмүүлээд ингээд ерөөс улс төрийн намыг бол одоо ерөөс цэгцлэхгүй болов. Тэнд жоо агаар оруулж мэдлэгжүүлэх. Дээрээс нь тэд нэр одоо ингээд сайжраа гараад ирэхэд их удаах хугацаа юм шиг байна. Бид бол сэтгэлд ажиллах хэрэгтэй гэж боддог байгаа шүү. Ялангуяа та нарт маш том хүч бий. Арт түмнийг төртөө холовч үйдэг шүү. Дөрөвдөх засал гэдэг том эрхтэй.
газар шүү дээ. Уул нь бол ихтэй сургуулиуд ингээл мэрэгсэн яг чадварлаг болсон хүчнүүдийг бэлтгээ гаргаад байдаг. Тэд нар нөгөө төрлүүгээ шийдвэр гаргах төвшинлүүгээ нэвтэрч чадахгүй байна тийм ээ. Нэвтэрч чадахгүй байна. Ерөнхийдөө би бол шийдэх юм бол бас нэг тодорхой гендерийн асуудал иргэдэй л те 30% нэмэгтэйчүүд баг залтан ус төрж орчихгүй байхгүй юу. За ингэсэн чинь за хах сүдээс миний номоо бичдэг юмаа бэлддэг цаг юм байна нэ тэрэг. За ер нь бас нэг оролдоод үздэг юм билээ. Бааха ол ном цуглуулаад чирээл бич. Одоо демократ, либерал үзэл гал явчихсан. Ерөөсөө тэр ном дээр ч юм үг таарахгүй байхгүй юу. Одоо ярьж байгаа юм одоо арчилсан хүмүүс арчилсан үзлийг барьж явахгүй. Тэгэл нэг баахан нэртэй нам нэртэй болохоос биш тэр жинк одоо үзэл бодлынх нь одоо тэнд цуг бахгүй байна. Тэнд одоо мөнгө төгрөг маш их яригдж байна. Тэр бидний газар биш байгаа байхгүй юу. Одоогийн намууд бол бидний газар биш. А гэхдээ заавал намд ордог биш нам гэдэг чинь ухамсартай бол тэр мэдлэгийнхаа институт дээр түшигэл захиалгаа өгж ингэж явах хэрэгтэй. Тийм учраас бид нэр хуваагдаж болдгоо ялангуяа судлаач хүн багш хүн нэг намын ч хүн нэг юмны харьяалд орч болдгоо ийм л нээлттэйс ажиллаж байгаа учраас харин төрийн алба гэдэг бол маш мэрэгсэн. Ийм одоо манахаас социализмын үед чинь бид нар нэг сургууль онц төгсөх чинь маш олон байгууллага ирээд судлаад манайх аав танах аав гэдэг хөөцөлж ирсэн баг. Чадaltaй хүнийхээ төлөө. Тэр шиг одоо төрийн алба бол жинхэнэ мэрэгсэн байх хэвээр. Тэр улс төрөөс ангид байх хэвээр. Тэгээд тэрнийхэн одоо дүрм журманд одоо ийм хөнгөвөл яг тэр хүнийг одоо тэр бэлдсэн судлаачдыг оруулж ирэх хэрэгтэй л байна. Тэгээд та түрүү хэлжсэн шүү дээ. Их сургуулиуд шинжлэх ухааны мөнгө гэж алхаа гэж. Ер нь гадны жишг ямар байдгийг их сургуулиудыг шинжлэх ухааны чиглэлд тодорхой мөнгө гаргаж өгдөг юм уу? Шинжлэх ухаан гэдэг энэ салбар нь яг ямар одоо хэлбэрээр тэнд хөгжүүлэх юм? Шинжлэх ухаанд бол мөнгө гаргана. Дотоодны бүтээгдэхүүнчнээс өндөр гардаг байхгүй юу? Хөгжиж байгаа орнууд бол. Тэгээд тэр нь болохоор улс орн болгоны янз бүртэй. Зарим Франц эднэрт бол нийгмийн салбарыг хөгжүүлдэг. Зарим газарт бол хүн тийм өөр салбарыг гэж яг шинжлэх ухааны аль салбарыг тэргүүлэх вэ гэдгээсээ болоод шинжлэх ухааны мөнгүүд бол өөр. Гэхдээ дотоодын бүтээгдэхүүнээс асар нэг их өндөр хэмжээний мөнгө. Манайх бол маш өчүүхэн мөнгө байгаа байхгүй юу? Гэхдээ тэр BDG хэрэг улс орны хөгжлийн түвшинтэй бас холбоотой хэрэг. Гэхдээ манайх жоохон гэж голохгүйгээр тэрийг бол үр дүнтэй зарна гэж бас их чухал юм байгаа байхгүй юу? Тэр чинь зөв академийн нөгөө байшингийн мөнгө олох чухал байгаа нь харамсалтай л байгаа байхгүй юу? Хүрээлэнгүүдийн мөнгө олох байшин ингээд төлөх биш. Жинхэнэ шинжлэх ухааны шин мэдлэг үйлдвэрлэх зарцуулахын тулд тэр мөнгийг бол эхлээд жижиг байна гололтгүй олдсон жижиг юм байгаа үр дүнтэй бөгөөд өгсөн мөнгийг 3-4 нугалах тийм том одоо мэдлэг зарцуулж болно. Хүн өөрийнхөө хэмжээгээр л байна штэ. А гэхдээ бол одоо энэ засагч нь шинжлэх ухаан зориулж байгаа мөнгийг бол баг 4-5 дахин өсгөх гэсэн юм зорилготой байж байгаа, бодлоготой байгаа. Эрийгээ тооцоолж хийсэн бол сайн байна. Тэгээд шинжлэх гарна. Гэхдээ одоо манай жижиг дунд ч гэсэн манай доктор хамгаалсан шүү дээ. Гэтэ хилжилсэн мөнгө гаргасан мөртлөө үр дүнгүй юмд явчихсан. Ийм учраас энэ хяналтын систем тогтолцоо байхгүй бол болохгүй. Хичнээн мянган мөнгө гаргаач нэмэр байхгүй, бодлого л байхгүй бол ийм явахгүй. Зөв явуулах эрхцээ орчин бүрдүүлээгүй бол ийм явахгүй. Тийм учраас одоо бид нэрт Сингапурын жишээ байж дээ шүү дээ. Яаж зөв явуулаад юу ч орныг яаж босгох тухай яриад идэг. Бид нар болохоор удлаад ярьдаг. Тэрийг зориглоод бариад өдөртөх лидер. Нэг талдаа бол одоо сайхан юм нэг талдаа болгож өгөх хэрэгтэй байна. Одоо манай ерөнхийлөгч чинь жиггүй өрөх шүү дээ тийм ээ. Сайхан байцгаая та хэдүүлээ нэгдъя. Өдрөөл Монгол хүмүүс бүгдээрээ Монгол орны хөгжил төлөө гэж энэ арт өмнө чинь жоохон төр зөөр утаа ингэж арилнаа тэгнэ ингэнэ гэснээр сайхан тайвшруулж идэг. Нөгөө талаас яг ингэж хийлээ шүү гэсэн засгийн газар хүчтэй. Тэгэл тэр засгийн газар чинь нөгөө шинжлэх ухааны бааз ашиглаад явах ядах юу байх вэ зэрэг зөөхөр. Ийм баяр ордоо гаргах. Ийм л байгаа шүү дээ одоо тийм. За тэр төр хүчтэй авах хэрэгтэй байна гэдэг зүйлийг бол та хэлж байна. Тэгээд та өдөр ярилцах цаг бас өндөрлж байна. Төгсгөлд нь та юу хэлэх вэ? Одоо бол бид хөгжих хэрэгтэй. Монгол хүнийгээ бодох цаг нь болсон. Тийм учраас одоо бүхэл ямар бот нөөц боломж байна уу? Бид нэг нэгээ дээрэмддэг, нэг авч одоо шийтгэдэг биш. Бүгдээрээ нэгдээ. Нэгнийхээ имийг одоо булгаадаг биш, хамтаар дэмжиж байж ийм одоо хүмүүсийг нэг зөв рүү нэгтгэсэн ийм сайн төрийг бодлого хэрэгтэй. А ингэж чадахгүй байгаа юм дээр бид нэр бол зөв зүгээс нь одоо нэлээд хатуу ярьж тэр зөв рүү явуулдаг ийм одоо идэвхтэй хүн бол идэвхтэй байх цаг нь болсон байна л гэж хараад байна. Шаардлага бид нар сайн тавих хэрэгтэй юм байна тийм. Маш сайн боломж бий. Энэ гэхдээ харамсалтай тэр мэдлэгтэй, тэр чадaltaй, тэр шудраг хүмүүс энэ одоо хийх, ажиллах орон зай дээр нь очиж чадахгүй. Намын ингэс нэг том хаалт тавиад хийчихснээс болоод төрийн алба бол төрийн алба шиг ажиллаж чадахгүй, төр ус бол төр ус шиг болж чадахгүй болж байгаа.
одоо харамсалтай болохоос биш энцгүү хүн гэсэн асуудал. Нийт Монголын масс бол боловсралтай, чадaltaй, гадна дотны ертөнцийг үздсэн мундаг хүмүүс байна. Бид бол нэгдээд босох юм бол одоо энэ усаар яаж хүч үлдэн шүү дээ. Жоох юм идэвхтэй төрлийг л одоо хийх хэрэгтэй болж байна гэж харж шүү дээ. За баярлалаа. Анхаарал хандсан үзэгчдэд баярлалаа. За манай энэ удаагийн асуух эрхүүгээр өндөрлөж байна. Манай энэ удаагийн зочноор Монгол Улсын Эрдмийн их сургуулийн захирал доктор профессор Ч.Зэгиймаа оролцлоо.